LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. За сайн байцгаана уу хүндэт сонсогчдоо. Mongolian Queer podcast-ийн 6 дугаар үйлрэл маань саяхан эхэлсэн байгаа. Тэгээд та бүхэндээ яг бахархлын сартай холбогдуулаад маш өвөрмөцтэй гоё зочдыг үрж оруулж байгаа. За энэ удаагийн дугаарт бол та бүхэн ихэнх нь мэдэх бах, хэрвээ мэдэхгүй бол заавал мэдэх ёстой тийм LGBTQ олон нийтийн төлөөллийг үрж оролцуулсан байгаа. За манай зочин өөрсдөө танилцуулна уу? Сайн байна уу? Юуны өмнө намайг подкастт орж оролцуулсанд баярлалаа. Намайг Балдан ом гэдэг. За LGBT хүний эрхийн хамгаалагч гэж өөрийгөө тодорхойлдог. LGBT төвд ажиллаж ирсэн эрх зөвлөлтийн менежерээр ажилладаг байж байгаа. Ажлаа хүлээлгэж удааг байна. За харин тийм ер нь бол баяахтай би яг танилцаад 4 жил болцсон 5 жил болсон байна. Come out хийгээл төв дээр анх ирж байгаас хойш танилцсан. Тэгээд сүүлд бол яг нэг багт ороод цуг ажиллаад 2 жил гар болсон тий. Тэгээд цуг ажил явсан. Тэгсэн хүртлөө нөгөө нэг нээлттэй хүмүүсээ би нөгөө жоорлооддаг байхгүй подкастнда. За нээлттэй эн чинь яг гоё үеэр нь оруулна гэж бодоол. Тэгээ яг гоё үе нь өнөөдөр болсон байна. За одоо эхний асуултандаа шууд орчихъя. Та өөрийгөө яг юу гэж тодорхойлдог вэ? За би өөрийгөө тодорхойлохдоо бэлгийн чиг баримжаал гей. Хүйсийн баримжаал гэхээс сэржендер. Яг манай подкаст сонсогчид сайн мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ яг сошиал орчин хөгжихөөс өмнө тий олон нийтийн зурагт болон сонинд яг гей гэдгээр айгу нээлттэй ярилцлага өгч исэн. Одоо тухайн үеийн баатруудын нэг яагаад вэ гэхээр одоо бол залуучууд харьцангуй нээлттэй болоо явж байгаа ч гэсэн 2010-аад онд ч юм уу 2000-аад онд энэ асуудлаар ярих нь айгүй хэцүү байсан тий үнэхээр хаалттай эмзэг сэдв байсан. Тэгэхээр маш олон хүмүүст энэ талаар зөв ойлголт өгсөн хэцүү үед одоо нээлттэй байсан хүмүүсийн нэг. Тэгэхээр тантай бол маш их ярих юм зөндөө байгаа. Түүхээс нь одоо бид нэр сонсох ёстой. За хаанаас эхлэх вэ гэхээр та хэдэн наснда өөрийгөө яг таньж эхэлсэн бэ, тодорхойлсон бэ? Нөгөө өөрийн дотооддоо болсон процессээ яриач. Тэгээд бас сонсогчд илүү он цагийг хэлвэл бас гоё юм. Тэгэхгүй одоо тэгээд би чи өөрөө 70-аад оны хөө. Тий. За миний өсвөр нас бол ерөнхийдөө 88-аас 92 оны хооронд яваад өнгөрцөн юм да. Тий. Яг нөгөө шилжилтийн үе таарсан. Тэгээд намайг одоо нэг 12 3-тай байсан, 13 4-тэй байсан үедээ л ерөнхийдөө өөрийгөө яг бусдаас ялгаатай үеийнхнээс ялгаатай байна гэдгийг аягүй сайн мэдэрсэн байсан. Ялангуяа 6 дугаар ангид ороод ирсэн чинь бүр мэдрэгдээд яа тийм амар тод мэдрэгдсэн мэ гэдэг нь нөгөө уян хөвгүүд ингээл тест октодын араас тест эд хөвцөлтөө бол хайрын захаа махад амжуулаад байдаг гэсэн чинь би шал өөр юм бодсон хэмжээдэг байсан. Үеийнхээ ангийнхаа хөвгүүдтэй амар тийм татагддаг гэдгийг мэдчихээд тэрийгээ тэгээ буцаагаад талт хийсэн байхгүй. Яг тэр үед бол яг тийм л байсан. Яг бол энэ миний үед бол ингээд тухайн үед би яг одоогийн шиг ийм нээлттэй одоо юу гэдэг юм. Тэ мэдээлэл одоо хаанаас ингээл аваад уншаал ингээл одоо юу гэдэг юм те. Одоогийн шиг тийм байгаагүй болохоор ч аюу хэцүү. Тэгээл ингээд хүмүүсийн хандлагыг ингээд ажиглах гэхээр энэ тухай ямар ч мэдээлэл олдохгүй. Тэгээд бүр хожуу 90 он гарсан хойно одоо эдгээр ингэ юм бэ? 92 он 8 дахь ангид тахта. Тэр чи одоо дөнгөж 16 таа өгч штэ. Тэр үед нэг сексологч бол цайхны ном гарсан. Тэгээд тэр номон дээрээс ингээл амар зуршээж байгаа л ингээд уншдаг байхгүй. Тэгсэн чинь нөгөөд чинь ижлүүлсэн бэлгээ хэвлэл буруу хөрцөл юм аа. Гач таав юм аа гэж бичсэн байдаг байхгүй. Тэгээд дуусаа дахиж нэг удаа ингээд зохицонд орчиж байгаа байхгүй. Тэгээд энэ тухай хинтэй ч ярьж болохгүй байсан. Юм их ах нартайгаа ярилцах нь ээжтэйгээ ярилцах нь тэлтэй бүр үеийнхэнтэйгээ ярилцах ямар боломжгүй хаалттай болсон. Тэгэл ингээд би ерөнхийдөө 26 нас хүртлээр өөрийгөө ингээд хаацсан. Хүлэмжшөөрдгөө бустай адилхан болохыг аягүй хичээдэг байсан. Таны 26 нас гэхээр одоо хэдэн 2002 он. Тэгэхээр одоо юу гэдэг би бол дөнгөж 6 хүрч исэн лом байгаа байхгүй юу? Тэгээ 92 он гэдэг чинь бас л нөгөө бэлгийн чиг баримжааг яг сэтгцэн өвчин биш гэл дөнгөжл бүр дэлхийд даяар ингээ явж исэн үе болохоор бас аргагүй юм л та тий. Тэгээ Монголд бол бүр хожуу штэ. Хожуул ярьж гисэн байхгүй бас энэ асуудлыг.
бараг л 2010 оноос л эхэлж ярьж эхлэвүдээ тий. Тэгээ эрүүл мэндийн салбарынхан ч гэсэндээ өөрсдөө энийг одоо сэтгцийн гаш домон гэж үздэг тийм эмчнэр хүртэл байж лээсэн юм чинь. Тэгэхээр чин тэр үед ингээд энийг ярих гэхээр аюу тийм юу байгаагүй. Хаалттай байсан. Тэгээ өөрийгөө яагаад амар хаасан шалтгаан нь ерөөсөө жоохон боломжтой болчихвол ерөнхийдөө эмхтэн хүнтэй гэрэлцгээл яваадсэн байгаа байхгүй юу. Ер нь өөртөө тийм хүлээлттэй байсан. Ямар сандал мөний шашин машин гэх ингээд солиорол илэрэл авч явах хэрэгтэй. Шашны сургаалаар өөрийгөө өөрчлөх гээд байгаа юм уу? Цаг нөхцөө өгöd байгаа юм уу? Миний амьдралын хамгийн харанхуй үе ерөөсөө. Тийм нөгөө 5 жилийн өмнө амар нөгөө мөөний гаж урсгал мурсгал гээл сенсац болоход нэг баримтат кино мөн явуулсан ш. Тэр үед би таны яг орсныг үзсэн байхгүй. Тэгээд вау гэж бодоод. Тэгэл ер нь бас нэг өөрийнхөө нөгөө мөн чанар ингээ хүлээн шаарч чадахгүй болохоор юу яд юм бэ? Сүүлдээ сэтгэл зүйн хувьд амар ядардаг юм л. 25 6 хүрээл тэгэл нэг өглөөс ирээл бүх юм хаяал шууд хуулийн сургалт авцсан шүү дээ. Яаж аа гэсэн чи үүнээс цааш одоо юу гэдэг те ямар ч явах зам байхгүй болсон юм шиг санагдал. Тэнгүүтээ би бүр ингээ бүх юм хаяал шууд хуулийн сургалт орсон шүү дээ. Тэгээд шихээ утагт орсон байхгүй. Тэгээ ер нь шихээ утагт анх орсон ч гэсэндээ тодорхой зорилготой байсан. Яагаад гэвэл хэрэг би яг эрх зүйн мэдлэгтэй чадвартай байх юм бол гэдэг дээр амар акцент өгөөд тэгэл шихээ утагт ороод 4 жил сураад яг эрх зүйн мэдлэгээрээ ажиллаж байсан байхгүй. Одоо яг тэр хүртэл нөгөө мөний шашинд ороод та бас нөгөө өөрийгөө айгүй их үгүйсгэж ийсэн. Тэгэл нөгөө талаараа яг нөгөө шашны хохирогч мөхрөгч гэсэн гэж ярьжсэн шүү дээ. Тэр үед одоо яг ямар байсан бэ? Бас үнтэй суух шахсан гэж би бас хайлт сонсч ийсэн. Ер нь бас нэг юм зургаар нэг халимаг өсвөтэй нийлүүлэгцэн. Гэхдээ арай жоо гэрэл тэр нөгөө хормынх нь яс мос зарлаж ийсэн шүү дээ. Гэхдээ яг тэрнээс болоод тэр нь хизээч нэг ингээ хүлээмжшүүлж болохгүй юм байгаа гэсэн байна. Тэнгүүд нь тэгээ за энэ ерөөсөө удлаа болчихсон. Тэгэл ингээл аажмаар ингээл өөрөө барьж явал. Гэтэ юу яа гэдэг нөгөө манайх нөгөө сэтгэл зүйн эрүүл мэндийг амар чухалчдаг штэ тий. Яг бол ингээд өөрт байгаа юм ингээд дотгош нь хийгээд тах тусам ингээд тэр чинь ингээд хүндрээддэг байхгүй. Заримдаа би ингээд боддог байхгүй. Би заримдаа ингээд тийм дүрсгэлсэн онцгой аштай штэ тий. Юм хэлэхэд бол саналгүйч гэдэг юм уу эсвэл ингээд амар хурдан ингээд илэрхийлждэг штэ. Тэр нөгөө нэг ингээд үргэлж өөрийгөө ингээд хааж исэн талбартай. Тэгээ нөгөө нэг ингээд гинт өөрийгөө задлаа тавьсан чинь нөгөө нэг хамаг одоо унгаа амиршин тэгж гарч ирсэн үү гэр бас тийм биш байхгүй. Би ингээд багтаа ингээд их жахнартайгаа ингээд тоглодог байсан ч гэдэг юм уу те. Тэр үе ингээд дурсаад үзэхээр би их дөлгөөхөн хүүхэд байсан. Манай 10 жилийн ч гэсэн намайг амар тийм томоотой дөлгөөхөн хүүхэд байсан гэж боддог боловч тэр хугацаанд би бүр ингээд зан харан шингээ өдөртөл бүр амар өөрчлөгдсөн байсан шүү дээ. Тэгээ нөгөө нэг сэтгэл зүйн хувьд ядарсан гэдэг би түрүү хэлсэн шүү дээ. Ер нь бол ингээд яг өөрийгөө үгүйсгээд байхаар хүн байнга ингээд нөгөө хоолой дээр утгадлагдсан юм шиг явдаг юм. Тийм болохоор нөгөө юм ингээд тийм хүлээцтэй хандж чадхаа болчдаг. Жоох юм хэлэхээр л ингээд дүрс хийж асдаг ч гэдэг юм уу те. Ингээл нэг жоохон зэв өргөчих юм бол юм уу байгаа ингээд буруу хараал ингээд хүнтэй хэрэлдчих гэж гэдэг юм уу зодлчих гооч гэдэг юм уу тийм сонио аштай болцсон байсан. Тэгээ энийг ингээд баг агаар бас ингээд засаал залруулаад явахыг хичээдэж штэ. Тэгээд яг одоо таны одоо амьдралын эргэлт гэх юм уу те тэр нөгөө нэг за ерөөсө боли өөрийгөө хөлийн зөвшөөрэй гэсэн бодол яг юунаас болж үүссэн бэ? Тэрний дараа танд ямар өөрчлөлтүүд гарсан бэ? Ийм байгаа байхгүй. Бэрхшээл байсан л ах тий. Бэрхшээл угаасаа аюух байсан. 26 хүртэл өөрийгөө өлөөн шүрхгүй явж явчаад гинт ингээд өөрийгөө сул тавьчихж байгаа байхгүй. Тэгээд өөртөө зориг тавьж байгаа. За би ямар ч их сургууль босрол эзэмших хэрэгтэй ингэвтэй дээд сургуульд орчиж байгаа юм тий. Тэгээд нөгөө нэг хууль зүйн сургууль учраас тэнд нөгөө нэг хууль зүйн шинжилгээ ухааны одоо төрийн онол, эрх зүйн онол тэгэл ингээд нөгөө хуульч ёс зүйн мос зүйн бол ингээд нарийн ширийн хичээлүүд үзэл гэсэн. Тэн дээр би тэгэхэд нэг амар том чухал эргэлт гарсан. Яг л би анхныхаа хайртай удаа өдөрчихсэн байхгүй. Дөнгөж гарч ирээл нэг удаагүй байсан мó. Тэгэл тэгсэн чи тэр хүн бүр ингээд яг л өөрөөрөө л амьдэрдэг тий. Өөрөөрөө амьдрахтаа амар тийм чимээгүй мөртлөө тухтай амьдэрдэг ч гэдэг юм. Тэгээ би тэр хамт амьдэрч үзээ. 4 жил хамт амьдэрсэн тэр үнтэй. Тэгээд яг нэг хосоодын харилцаа яг ямар байдгийг гэдэг би тэндээс суралцж байгаа юм. Тэгээд заримдаа бол би тэр үл ойлголцох юм гарч гэдэг юм. Яг тэндээс бүх юм ингээд эргээд эхэлж байгаа байхгүй.
Тэгээд дээрээс нь сургууль сурсан амар их нөлөөлж байгаа юм тий. Оюутан ангийн найзуудтай болж байгаа юм. Гэхдээ би оюутан махта тийм амар ил тод байгаагүй. Гэтэл ингээд ингээ ам дээр гарч ирэх гээд байсан. Тэгтэл ингээл өөрөө. Гэхдээ зарим нэг хүмүүст ангийнхаа хүүхдэд бол хилээд амьдсан юмсан. Нэг тиймэрхүү байх жаах үедээ тэр хүнтэйгээ танилцаад ингээд гоё хамтран амьдарч үзээд амар тэр нь надад бол өстой амар гоё тийм туршлага болчихж байгаа байхгүй. Хамтын амьдрал гэдэг чинь ийм байт юм шин. За. Нөгөө амар үүсгээд байсан одоо юу гэдэг нь ижлүүлсэн юм билээ. Нэтэр асуудлууд ч ингээл айжмаар ингээд алхам алхам. Гэтэ тийм хурдан биш. Тэгээ хоёр дахь асуудал нь болохоор 2004 онд манай гэрээний ерөнхийдөө наваа мэдсэн байхгүй. Тэгээд ер нь тэрнээс хойш тэгэл цаашаа шулаацсан шин. За тэгэхээр нөгөө 2000-аад онд яаж бас та тэр хайртай хүнээ олсон. Бид нар бол одоо Facebook-ээр ч юм уу залуучууд нь Grindr, заримдаа Tinder гэл аппликейшнүүдээр танилцж шүү дээ. Яасан ч тийм байгаа шүү дээ та нар. Харин юу яах вэ тэр үед? Бидний үед ба шүү дээ тийм. Нэг дөнгөж нэг интернет кафенууд ингээд нэглэж эхэлжсэн. Тэнгүүд Hotmail-ийн Messenger байна, Yahoo Messenger байна. Дээрээс нь Mongolid.d гэдэг нэг герман аялал жуулчлалын компани вебсайт гэдэгсэн. Тэрэн дээр юм чат гэдэг гэсэн мөхгүй. Тэр чат гэдэгт амар инээдтэй 100% хүний багтаамжтай. Гэхдээ тэр чатан дээр ингээд одоо юу гэдэг нь те гейж гэдэг юм уу юу гэдэг чи ингээд орнгууд тэндээс хүмүүс би энийг олдог. Тийм байсан. Миний үед бол тэгэж хүнтэй анхныхаа хүнтэй бол би тэгж танилцж ирсэн. Тэгээд дараа нөгөө Yahoo Messenger чи амар хөгжөөл ингээл тэгэл ер нь бол тэр чатад орчоод заяа тэгээд хүнээ олох юм бол Yahoo Messenger солилцоод тэгээ Yahoo Messenger-ээр ингээд харилцдаг ч гэдэг юм уу тий. Тэр үед нөгөө өрн телефон дөнгөж гарч ирсэн болохоор хүн болгон уцтай байж бас чаддгүй байсан шүү дээ угаасаа. Гэхдээ яг гар уцаал байж лээсэн л та. Гэхдээ гар уцаа бас айгаад өгөхгүй шүү дээ хүн. Хамаагүй. Тэгээ яад гэсэн бэ гэхээр нөгөө Yahoo Messenger дөнгөж нөгөө юу гэдэгсэн видео чат хийдэг болсон мэсэн. Тэгээ видео чатаар би нэг харчаад за гэл. Таалагдвал уулзаа таалагдахгүй бол чи таалагдахгүй юм. Тэр үед одоо нөгөө юм ангийн уулздаг газар байсан юм уу? Одооных шиг баар ч юм уу, манай LGBT төвч юм уу? Гэхдээ яг баарнууд яг тэр үед нэгдэж эхэлчихсэн. City Life, West Life гэл. Тэгж аваа буцаад ингээ диско хугацаанд ажиллаж байгаа л ингээ хаагдадсан байхгүй. Тухайн үедээ янз бүрийн дарамттай л өшөрдөг байсан байлгүй дээ. Хүмүүс нь ингээд 2-3 сар ажиллаж байгаа л буцааж хаагдал тий. Яг одоо юу гэдэг нь бүр амар доктортой ажиллаж ирсэн нь ерөөсөө ханзаа шүү дээ. Тийштэй одоо сая л 6 жилийн болсон уу? Тий, 7 жилийн явсан. Тийм. 11 оноос хойш ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр ч юм яг 7-8 жил яваа гэж яриад байгаа юм бол. Сайхан санагдаад байна. Би 11 шиг санагдаад байна. За тэгээ эргээд нөгөө 2004 оны явдлын талаар. Ер нь бол манай гэр бүлийнхэн мэдсэн л дээ. Тэгэл яаж шивж байгаад мэдээ. Уу яах вэ нүүр чинь гэртээ ирэхэ болчихгүй юу? Тэгээ гэртээ ирэхэ болчихоор чинь хүний яах ч гэсэн санаан зовё шүү дээ. Энэ хаана хинтээ яг юу хийгээд яваад байна энэ төр гэл асуугаар шалгаагаал тий. Тэнгүүт гэрийнхэн дуудаад уулзахаар тэгэл би тимээ гомо гэж хэлсэн шин. Тэгэл уурлал. Тэгэл би ч өөрөө жоохон нэг шатрон доо зантай гэх юм уу. Ер нь зүгээр ингээд хүн харьцахгүй ч юм бол ингээд буруу харцдаг зантай. Тэгээд тэр ч бас их зарим талаараа тэрийг зөв хэрэгжилж чадах юм бол ер нь хэрэгтэй юм билээ шүү гэж захимаар санагддаг шүү дээ. Яг л нэгэнт ингээд би ч 18 настай байгаагүй 27 8-тай нас бид хүрсэн байсан учраас бас энэ бас аюух нөлөөлсөн баг. Тэгээд дээрэс нь алт талд нэг хайртай хүн байсан ч гэдэг юм уу те ингээд түвшиг тулах юмтай. Тэгээд гэрээсээ явлаа гэхэд тэгэл нөгөө найз залууд очно ч гэдэг юм уу. Тэгээд энэ дээрээ угаасаа хамт амьдарч байсан болох ч гэдэг. Тэг ингэсэн. Тэгээ ямар нэгэн байдлаар гэршээл саадтай амар бас тулгараагүй. Түвшиг тулах юмтай байна гэдэг чинь ерөөсөө тэрийг хэлээд байгаа байхгүй тий. Очих газартай түвшиг тулах юмтай ч гэдэг юм уу. Тэгээд сэрнээ амар бардаад дээрээс нөгөө хичээл сургуультай аягүй анхаардаг лээсэн л да. Тэгээ нэгэн сургуульд сурж байгаа юм чинь бас гайгүй төгсчихсэн аягүй хичээдэг чармаатай байсан болох. Ер нь гэхдээ одоо ингээ анзаарахаар би 10 жил байхдаа ингээ жоохон хэцүү болчихсон юм бол ингээд зүгээр ном уншчихдаг, хичээлээ хийдэг. Одоо сургууль дээр ингээд миний үеийнхэн чинь бас аягүй хэцүү шүү дээ. Би энийгээ дээрлэх нь тий зодон дөрмжлэн дээрэнд нь ч гэдэг юм уу янз бүрийн бас болно шүү дээ сургууль дээр чинь. Тэгээд манай сургууль ч бас хотын захын сургууль гэж явдаг байсан. Болохоор ч гэдэг юм уу.
Тийм болохоор ч ингээд айгуу сайн найзуудтай байсан байгаа байхгүй бас 2 3 найзтай тэгээд бас нэг өмөөлөх юм алах юмтай ч гэдэг юм. Тиймэрхүү. Гэтэ нөгөө нэг ингээл заримдаа ч яалчихгүй ганцаар явж байгаа хүн амтнд задуулчих нь төхөөл ингээл тэнгүүд тэр намайг зодсон гэл нөгөө ангийнхаа 2 3 хүүхдийг дагуулаад буцаж очиод зодтолчихгүй л. Тиймэрхүү үеийн юмнууд бол зөндөл болдог гэсэн. Гэтэ манай ангийнх намайг 4 дугаар анги хүртэл охин шиг дууддаг гэсэн. Охин баяа гэж дууддаг гэсэн. Тэгээд одоо бүр 2002 оноос хүртэл үдийг ингээд LGBT олон нийтийг хараад тий өөрийнхөө үетэй харьцуулаа явж гин гэхээр айгүй урт юм ном байгаа хгүй тий. Монголд ч одоо LGBT төв гэхэд л 2007 онд үүсгэн байгуулагдсан байгаа шүү дээ. Тэгэхээр одоо таны хувьд бол яг LGBT төвийг үүсгэн байгуулж хахад байсан уу эсвэл сонсч ийсэн үү тэр үед? Яг тэр үед бол ямар хөө ийсэн? Яг анхны яг LGBT байгуулах юм бол тавилан гэдэг төрөмс байгууллага Монголын эмэгтэйчүүдийн сангийн бас санхүүжилтээр байгуулагдчихсан шүү дээ. Тавилан гэдэг төрөмс байгуулах чинь 1999 онд байгуулагдчихсан юм билээ. Гэхдээ тэр үед бол би бүр юу ч мэдээгүй. Яагаад тэр байгууллага хаагдсан бэ гэдгсэн чи яг ингээд хөөхөн ингээд нөгөө олон нийтээсээ санал асуулга аваад ингээд лавлах процесс ажиллаж ирсэн байлээ л дээ. Тэгсэн чи тэрийг нөгөө тухайн үеийн цагдаагийн байгууллага амар дарамтлаа та нар садар замын сурчилж ийн энэ гингүүт нөгөө төрийн бас байгуулган ч гэсэндээ бас айл сандраад тий 6 сар хэрэг ажиллаад тэгээ хаагдсан байгаа байхгүй. Одоогийн тэр тавилан үүсгэжсэн төрийн бас байгууллагууд тавилангийн суурин дээр чинь залуу сөрөл мэдүү байгуулагдсан. Тэгтээ нөгөө ажиллах чиглэл нь болохоор бэлгийн замаар дамжих халдвар ихэд доох гэдэг ингээд чиглэлээ өөрчлөө явцсан л болохоос шүү. Тэгээд дараа нь ингээд хамтдаа төв байгуулагдсан ч гэдэг. Тэр нь болохоор дандаа л нөгөө хүний эрхийн биш шүү дээ. Хүний эрхийн суурьтай биш нөгөө эрүүл мэндийн суурьтай, эрүүл мэндийн эрхийн суурьтай болж байгаа чинь. Тэгээ 2007 онд LGBT төв үүсгэн байгуулагдсан гэхэд би бас мэдээгүй л явжсэн. Тэгээд яасан бэ? Яаж мэдсэн бэ гэвэл залуу сөрөл мэндийн сургалтанд аягүй их суудаг гэсэн байхгүй би. Яагаад гэвэл нөгөө бэлгийн замаар дамжих халдвар гэж юу юм те энэс өөрийгөө яаж хамгаалах юм, бэлгэвч яаж хэрэглэх тэр чигшүүлэгч гэдэг нь чи ямар ажил тустай юм, ер нь байнга шинжилгээнд хамрагдах чинь ямар ажил тустай юм гэдэг нь өөрийгөө хамгаалах нь юунд хэрэгтэй юм тэр гэл ингээд аягүй хөөрхөн сургалтууд өгөө явдаг гэсэн. Тэгээд ингээд сургалтанд сууж явж байгаад 2009 оны 9-р сарын дундуур байлоо да. Залуу сөрөл мэндийн Улаанбаатар жишээ буудлын сургалт идэх байхгүй. Тэгэхэд би анх Амрагийн яг Амраатай анх таарлцсан байхгүй. Тэгээд ийм байгууллага байдаг юм чинь жинхэнэ нөгөө одоо миний уншаад байгаа нөгөө LGBT төрийн бас байгууллага байна шүү дээ. Гадаадын хэл мэдээлэлээс ингээ харахаар чинь те out.com ч гэдэг юм уу өөр нээлттэй гей стар ч гэдэг юм тэр мэдээлэлүүд болохоор Английн LGBT байгууллага инглиэд тэглээ гэж амар гой мэдээлэлүүд уншдаг шүү дээ. Яг тэгээд тэгсэн чинь Монгол тийм LGBT төв байгуулж байгаа гэдэг. Яг би бол тэгэхэд нөгөө нэг LGBT төв чинь бүртгүүлж чадахгүй яг 3 дахь жилийнхээ анд дээр явжсэн байхгүй. Тэгээ би яг 2009 оноос LGBT төвийн удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байсан. Тэгээд 2012 оны 12 сард нь LGBT төв албаасар гэрчлэгийг авчихсан. Тэгэхэд нөгөө Роб бид нар бүгд төрөл хамтдаа л байсан анараа бид. Тийм тэр үеийн талаар бол би бол юу ч мэдэхгүй шүү дээ. Тэгэл нэг сонсч ийсэн яг хөө түүхэн товчооноос уншиж ийсэн ч юм уу тэмхүүл мэдээлэлүүд байгаа. Тэгээ одоо тэр үеийн бас яг LGBT төвийн нөхцөл байдал яг ямар байсан те хүмүүс яаж хүлээж авдаг байсан. Одоо л харьцангуй ингээл LGBT төв гэж ярихаар гоё болсон биз дээ. Тэгээ 10 жил байгуулагдсан. Айгүй хүний эрхийн одоо байгууллага дундаас байх ёстой лагмаг гэл тэгж ойлгодог болсон байгаа. Ер нь бол манай LGBT төв бол айгүй сайн суртай байгуулагдсан байгууллага. Хоёрдугаар тэгвэл чи бодоод үзлээ. Бид нар 2009 оны 12 дугаар сард гэрчлэгээ аваад тэгээд ингээд үйл ажиллагаа явуулгаад тэр нэг одоо хүний эрхийн зөвлөлийн 4.5 жилд нэг удаа хүний эрхийн тайлан хэлцүүлгээ бэлтгэдэг шүү дээ. Тэрэнд анх тайлан ингээд бэлтгэхэд Европт төр ингээд явжсэн байхгүй юу? Отонбаатар бид гурав. Манай Европч манай гүйцэтгэх захирлаас Отонбаатар ч юм болохоор удирдах зөвлөлийн гишүүн байсан ч гэдэг юм те. Тэгээд дээрээс нь би ингээд нэмэгдсэн ингээд яг тэр тайлан хэлтгэлийг бичгээд эртний нэг юм байгууллагуудтай ингээд гадаад иргэн яам дээр уулзлыг суужсэн байхгүй юу? Тэр үеийн хандлага яг харагддгийг. Яасан бэ гэдгсэн чинь энэ одоо гомо лесбийн хүмүүсийн байгууллага энд байх ёстой юу гэж нэг ихтэй ингээд борч ирээд бүр амар уурлаад мэдгэлээд байхгүй.
Тэгэл тэгсэн чинь автоматик дээр тэндээс би нэг Европ дуурай би нэг хараад ингээд амар дуурах гэсэн чинь арталт нь байсан. Одоо Монтнет техник чигээр өндөр яавч гэдэг юм уу те. Тэгэл оюутлогын хяналтын сүхгэрлэгч бид нар бүгдээрээ борч ирээд аягүй гоё өнгөлжсэн байхгүй. Хөөе энэ чинь хүний эрхийн асуудал шүү. Тэгээ хизэнээс ерөнхийдөө энэ LGBT эрхийг амар ярьж ирсэн байх гэдэг нь 2009 оны төсөөлөөс. Яг олон нийтийн хувьд бол бас ямар байсан тий. За иргэний нийгмийнхэн бас нэг хүний эрх мэрхгээ дуулцсан бас чиж нэг тий арай ч хэцүүлэн тий. За яхаа бүгд биш л хэл та. Яг олон нийтийн массын хувьд бол ямар байсан бэ тэр үед? Олон нийтийн массын хувьд бол амар бас л эвгүй л байсан дөө. Тэгэл тэр үед ч одооны шиг хуульч байгаагүй шүү дээ. Ялгарлан гадуурхахын талаар. Дээрээс нь ингээд эрх нь хогцсон байсан ч гэсэндээ цагдаад хандлага аягүй бага байсан. Тэр нөгөө нэг хүмүүс ялангуяа олон нийт өөрсдөө нөгөө цагдаа айгүй хайдаг. Тэгээ бидний нөгөө чинь бас айгүй яриа хурдан тардаг шүү дээ. Тэгэл нэг хин нэгэн хүн нас орлоо гэх юм бол LGBT хүмүүсийг хомголж аваач байцаад гэж юм уу. Тиймэрхүү хүний эрхийн зөрчлүүд айгүй гардаг гэсэн бохоо. Тэгэл дээрээс нөгөө яаж яах нөгөө транс октод нэг амар хүчрхэлсэн хэрмээр гараад. Тэгээ нөгөө өнцгөр үзэлтэй бүлгмүүд чинь ингээл амар юу сонсогддог байсан шүү. Би ч тэр үеийн мэдээллүүдийг бас уншиж ирсэн шүү, жоохон байсан мөртлөө тэгэл айгүй айжсан. Яг одоо LGBT гэдэг илэрхийлээд амьдрах юм бол их л хар бараа амьдрах юм байна. Монголд амьдрах боломжгүй юм байна л гэж боддог байсан. Гэтэ яг одоо л харьцангуй өөр бодолтой болсон л та тийм Монголд л байх хэрэгтэй гэдэг. За тэгээ нөгөө нэг хамгийн анх та нээлттэй яг ярилцлага өгч исэн он чинь хизээ ямар ярилцлага байсан юм? Юу яасан? Би 2009 оны 10 сараас эхлээ удирдах зөвлөлийн гишүүн гэж явж байгаад эхний 3 жил биднэрт ерөөсөө санхүүжилт олдоогүй. Тэгээ бид нар ялангуяа манай удирдах үүсгэн байгуулагч дандаа хувьяас мөнгө гаргаж LGBT төвийг үйл ажиллагааг. Дээрээс нь Америк нэгдсэн улсын элчин сайдын яамны санхүүжилтээр нэг том төсөл хэрэгжүүлээд ингэж явж байгаа. Тэгээ 2011 оны 5 дугаар сард би анх LGBT төвд эрхцэн хөтөлбөрийн менежерээр ажилладаг байхгүй юу? За. Тэгээд ингээ ажиллаа хүлээлгэж аваад цалинтай гоё ажилд ороод гээл тэгсэн чинь телевизэн ярилцлагад ордог байхгүй. Тэгээд яг телевизэн ярилцлагад орохоо нэг өдрийн өмнө би Андраатай ярилцгаад тэгээ Андраа надад бүх юмыг зааж өгөөд ингэж ярьж шүү. Тэгээ одоо тэр ярилцлага угаасаа байдаг л да. Ямар телевиз? Тийм телевизийн бүсгүүчд гэдэг нэвтрүүлгээр орчдөг байхгүй. Тэр нэвтрүүлэгч нь хөтлөгч нь өөрөө айгуу тийм хүний эрхийн мэдрэмжтэй хөтлөгч байсан. Тийм. Тэгээд битээр ингээд LGBT төвийн тухай ингээд ярилцаад гей, лесбиан, бисексуал, трансгендер хүмүүс гэж ямар хүмүүс ядгийг би тэрийг тайлбарлаад. Тэгээ одоо тэгтээ тэр нэвтрүүлгийг үзэхээр ичээд идэм юм амар сандруу. Тэгтээ тэр шоуд нэвтрүүлэг байгаагүй. Бичлэгийн нэвтрүүлэг байсан ч гэсэн амар хэцүү байсан. Тэгээл бүр ингээд нэвтрүүлэг гарсны дараа гэсэн чинь харин олон нийт ингээд айгүй хүчсэнсэн тэр нэвтрүүлгийг ер нь бол тухайн үед үзэх сайтай нэвтрүүлэг байсан юм шиг байна. Тэгээд гэсэн чинь харин хүмүүс айгүй хүчсэнсэн. Тэгээ ялангуяа олон нийтийн зүгээс чи айгүй сайн ярьд юм билээ чи чамаа ингэж ярьдаг гэж ерөөсө бодоагүй штэ гэж хэлжсэн хүмүүс айгүй олон байхаар нь тийм сонсчоод айгүй жоох ингэ санаа. Тэгтээ өөрийгөө харахаар ингээд ичээд одоо тэгтээ ичээд гэдэг юм уу яг өндөө бол амар их төвжрээл тэ төвгтрээл стан нэрээ гараас авчаал сандрангуудаа гараас авчаал явж өгсөн байдаг аахгүй тэр нэвтрүүлэг байдаг бүсгөөчд гэдэг. Би бол үзээгүй юм байна. Би манай YouTube дээр байдаг. Хамгийн анх чинь нөгөө Андраа ахын орсон Нандагийн ток шоу байдаг ш. Тэрний тэр ч одоо 13 оных юм шиг л шүү дээ. Тийм үү. Тэрийг 3 сар ах. Үзчихэл хүү ингээд Монголд байдаг юм байна да ийм хүмүүс гэж бодож ирсэн. Тэгэхээр одоо аль 2010 оны үед тийм юмд орж ийн гэхээр тийм одоо зурагтыг ч бол эд үздэг байлаа шүү дээ. Тэгэхээр амар том л сенсац болж исэн баг л та. Тэгээ би нөгөө нэг архиваас LGBT төвийн архиваас нөгөө ярилцлагуудын юмыг харсан. Сонин манд бүсэн таны ярилцлага гантрик гэдэг. Тэр үед одоо юу гэдэг ярилцлага өгсөний дараахан гудамжаар хүмүүс таних ч юм уу тиймэрхүү юм болж исэн. Ер нь бол хүмүүс намайг аюух таньдаг. Гэтэ ерөөсө гудамжинд явж байгаа би стон нэг тийм халдлага монголд өрчөж байгаагүй. Яад чи
хүмүүсийн хандлага над үргэлж эргэл байгаад дүүсэн. 18 он хүртэл шүү гэхдээ. Ер нь бол хизээч тэгж Facebook энтерт бол хаяа нэг лалрын гомстаа гэж ингээд нэг амар хараацсан хүмүүс байж л гэсэн. Би бол тэрийг зүгээр ингээд шууд игнорчдаг хөхгүй. Би тэрийг та бол баг за яг захимаар ингээд үзье яаж байгаа юм те. Яг бодитоор өчрсөн аюул зовлонтой харьцуулах юм бол харьцангуй эрсдэл бага учраас гэж үздэг учраас баг аашиж хэлсэн. Тийм байсан. Яг эсэргээрээ гэдгээр нэг транс олон нийт бол амар ялгарлан дурхлан төрцдөг байсан. Тэг би годамжинд явж байгаа учраас намайг хинч гээ гэж ерөөсө харахгүй штэ байсан. Би өөрөө хэлдгүй юм бол тэр утгаараа ч гэдэг юм уу харьцангуй баг одоо юу гэдэг. Тэгтээ хүмүүс танигдсан гэдэг утгаараа ч гэдэг юм уу те. Тэгээд тэрний дараа чинь би дахиад өргөжлүүлээд Монгол ичдээ дөнгөж байгуулагдажсэн тэрний нүүдэл шийдэл нэвтрүүлгээр Отонбаатар би тэгэл манай өдөр төгсгөлийн гишүүн Золзаа бид бүгдөө мөнх насан гэж их зөв нөлөөлөл хэлбэрийн менежер ажиллаж байсан бид нар бүгдөө ороод тэр чинь бас айгүйх одоо юу гэдэг нэвтрүүлэг штэ. Үзэлттэй өндөр үзэлттэй нэвтрүүлэг байсан гэлхүү. Тэгэл маргааш нь яах юм болоо гэж бодчихсан бас яачгүй гэдэг юм уу тий. Гэтэл яг эсрэгээр транс хүмүүсийг айгүйх үзий хатад гэж санагддаг. Яагаад бол энэ соёл заншилтай холбоотой асуудал байгаа хэл та. Тэгэд одоо яг энэ олон жилийн LGBT олон нийтийг харж байгаа шүү дээ та одоо дөнгөж нээлттэй болоод LGBT төв дээр ирж байгаа ч юм уу те эсвэл ангийн газар цуглаж байгаа хүмүүсийг хараад танд ямар мэдрэмж төрдөг вэ? Бас ямар өөрчлөлтүүд харагдаж байна яг боёдоо? Манай нийгэм бол амар хурцтай өөрчлөгдөж байгаа. Хүмүүсийн хандлага ч гэсэн тэгээд тийм ялангуяа залуучуудаа ингээ ярилцаад тийш тэгэл байх наач хүний эрхээ асуул гэж магадгүй миний хүрээллийн хүмүүс л тэгээд байгаа мó гэж боддог байсан чинь үгүй юм шиг байлаа. Хаач очисон ерөнхийдөө LGBT хүмүүс байдаг штэ гэдэг залуучууд айгүй олон болсон. Хаалттай хийрээ гэж үү? Би жишээл 2003 онд анх партинд очисон зүүн штэ. Анхны партинд нь очижсэн. Color Boys гэдэг групп байдаг байсан. Тэднээс зохион байгуулжсэн. Би тэгэхэд анх партинд очиж үзчихсэн байхгүй. Тэгэхэд л залуучууд тийм нийгмээс амар тийм айсан байдалтай. Гэхдээ би өөрөө партинд орох гэж бүтэн цаг үлээсэн л дээ. Газар орч чадахгүй. Дотор нь байгаа ч юм лээ мэдэхгүй шүү дээ. Амар инээдтэй. Яг тийм айцтай л байсан мөн байхгүй. Тэгсэн чинь манай залуучууд одоо л ерөнхийдөө бас тэр айц нь яг хэвээрэл байгаа юм шиг тийм. Хүмүүс намайг мэдчихэл яах вэ гэсэн айцтай. Зурлцсан хэвээрэл байгаа. Тийм ер нь нөгөө дотор нь байгаад хахаар бас юм анзаардаг үл болчтой юм шиг байгаа. Тий одоо юу гэдэг Америкийн нэгдсэн улсыг бид нэр шүтээд идэм хүртэл одоо бас яг юу болж байна тийм. Тэгтэл Монгол улс бас л бид нар дотроо л замаан бантан шиг гэж үзээд байхад бас юмыг хурдан хүлээж авдаг. Тэгээ нэг хүлээж авчвал Монгол улс даяараа хүлээгээд авчдаг, хэрэгжээд явцдаг ч гэх юм уу тий. Тэгэл олон нийтийн зүгээс чинь LGBT төв яг юу хийдин гэж бодоод идэв. Тэгтэл 5 6 жилийн дотор тий тэр 50 60 жил тэмцэн улсуудыг бодвол ингээл харьцангуй твшил гаргаад одоо тэр Илга гэл те яг олон улсын лесбиан гей нийгэмлэг гэх том байгууллагаас гаргасан газрын зураг дээр гэхэд манайх бүр хөгжсөн улсуудтай ижилхэн одоо эрх зүйн хамгаалалттай гэж явж байгаа байхгүй юу? Яг хөө хэрэгжил гэдэг бол өөр асуудал. Гэтэ хэрэгжүүлэхийн тулд бид нар бас нэг их хэрэг гаргацсан. Тийм тэгэл нөгөө талаас бас LGBT олон нийтийн зүгээс бол яг залуу үеэс амарлаг байна. 20-оос доош насныхаа. Би бүр тэднэрээр бүр өстөнөрөө бахархаж өгөх мээр санагдсан шүү дээ. Чи эхнээсээ нөгөө дотроосоо гэрэлтэй дүрлзээл арах ч үгүй юм да угаасаа нэг яг арчилсан нийгэм төрөөд ингээ гараад ирчихэж байгаа байхгүй. Тийм учраас тэр хүмүүс нэг эрхчлөөний хаагдмал байдаг гэдгийг нэг мэдгүй. Угаасаа л эрхчлөөд арчилсан нийгэм төрчихөж байгаа хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр чин тэгж гэрэлтгээс ч арга байхгүй. Ямарваа нэгэн тэр хүмүүс хориг саад гэж юм одоо өөрийгөө ингээд хорих саад барих юм ерөөсөө байхгүй. Хааж утсан чөлөөтэй өөрсдийгөө үсэл бодлыг ингээд илэрхийлж чинь ч гэдэг юм уу. Ер нь бол мэдээж таны одоо 20 жилийн туршлагыг нэг подкастт оруулах бас хэцүү шүү дээ. Хэцүү. Тэгээд гэхдээ ер нь бол ийм хүн байдیں۔ Ийм түүхийг даван туулсан бас хүмүүс байгаа гэдгийг манай сонсогчдод ойлгосон баг.
Тэгээд одоо ер нь юу хийж ийн? Энэ сар чинь бахархлын сар тий. Ер нь уламжлал болгож хийдэг юм байгаа юу? Энэ жил юугаараа онцлог байна? Ерөнхийдөө бол жагсаалтаа оролцсон гэсэн чинь үлгэр олчихлоо ч гэдэг юм уу тий. Тэгээ ямар ч гэсэн LGBT төв дээр нэг сайн дурын гоё ажил санаачлах гээд явж байгаа тий. Тэрийг одоо эх 7 өдрийн 3 өдөр дэлгэл гэж бодож байна. Ямар ч байсан нэг годомжинд гоё юм хийндэл гэж бодоод байгаа. Гэхдээ жагсаал бол биш шүү. Ерөнхийдөө бол би яг ажлаа хүлээлгэж өгсөний дараа би сургууль зорсон. Одоо магистраар хууль зүйн магистрант шигээ төгс сургуульд суралцж байгаа. Тэрний хажуугаар бас хуульчийн мэргэжлийн шалгалтандаа бэлдэж байгаа. Хуульч болно гэж боддог. Иргэний нийгэм зөндөө удчлаа. Тэгээ одоо мэргэжлийн карьераа хөөдөө гэж бодсон. Тэгээ цаашдаа бол ерөнхийдөө хуульч болж байгаа юм бол LGBT хүмүүсийн эрхийг өмгөөлөх хамгаалах ажлуудыг бол ер нь LGBT төвтэйгээ хамтраал хийгээл явна л гэсэн тийм алсын зорилготой. Угаасаа нэг бид нар л өөрсдөө санаачлах голсон зэрэг хийх юм бэ ер нь тий. Тэгэхээр бид нар өөрсдөө санаачлагтай байх хэрэгтэй. Дараагийн нэг ярилцлаас ерөнхийдөө энэ жил чинь нөгөө сонгуулийн жил шүү дээ. Тэгээ би 2012 оноос хойш иргэний нийгмийн ажиглагч хийсэн. Энэ өөрөө хүндмийн ажиглагч гэдэг утгаараа нам бас дандаа гоё залуучууд ажилладаг тийм байгууллага. Тэгээд 12 он, 16, 17 оны ерөнхийлөгчийн сонгуульд ажиглагчаар оролцсон. Энэ жил бол одоо яг ажиглагчдыг хасан баг ахлаад ажиллаж байна. Тэг яг ажиглан гэхээр одоо юу их вэ? Ажиглан гэдэг нь болохоор шүү дээ. Сонгуулийн үйл явц хуулийн дагуу явж байгаа эсхийг л ажигладаг, баримтжуулдаг. Тэнд хэрвээ хуулийн дагуу яваад зөрчилгөө дуусчихвэл окей, бүр сайн тий. Гэтэл хуулийн дагуу явахгүй тэнд хууль зөрчиж байгаа юм бол бид нар тэрийг ажиглаад баримтжуулнаа л гэсэн үг байхгүй. Тэгэхээр миний мэдих нөгөө айгуу хүний эрхийн хамгаалагчид ингээ ажиглагч айгуу хийд юм лээ. Тэгээд би айгуу сонгуульд бас итгэдэг болсон одоо сонгуулийг худлаалах гэж боддог гэсэн хандлага маань өөрчлөгдсөн байхгүй. Тэгэхээр бас айгуу чухал юм билээ гэж залуучуудаа бас хэлмээр байна. Тий, ер нь бол сонгуул саналаа хэрэгтэй тий. Салингүй сайн дурын үндсэн дээр сайн дурын үндсэн дээр ажиллана тий. Тэгэхээр яг уу сонгуульд бас идэвхтэй оролцож байгаа юм биш үү? Тэгэхээр энэ талаар яг залуучуудад амар богинохноор хэлвэл яг бол одоо яагаад сонгуульд өгөх ёстой юм бэ? Би бол жишээ нь LGBT хүн те улс төрчид энэ талаар ойлголтгүй, ихэнх нь л хомофобик байлгүй. Тэгэхээр би одоо саналаа өгж яад юм. Юу штэ чи Монгол улсын иргэн штэ. За Монгол улсын иргэн тэгэд энэ штэ те үндсэн хуулийн дээр нэг л зөвлөл залт байгаа. Төрийн эрх мэдэл бүх ард түмний мэдэлтэй байна гэдэг. Нэг өгүүлбэр аюул том өгүүлбэр шүү. Тэнгүүтээ төлөөллийн зарчим орж ирдэг. Төлөөллийн зарчим дээр юу гэдэг вэ те? Төрийн эрх барих мэдлээ те төлөөллийн зарчмаар дамжуулж улсын хурц шилжүүлдэг байхгүй. Тэр нь 4 жил нэггүй удаа болдог. Тэр нь сонгуул байхгүй. Тэгэхээр чи улсын хурлын гишүүн гэдэг чинь бүх ард түмний илч төлөөлөгчийг илгээх гэдэг байна да. Чи тэгэхээр өөрөө чинь төлөөлж очиж суугч байгаа хүнийг чи сонгож байна гэсэн үг. Тэгээд тэр хүнийг чи сонгочлаа гэсэн чи чиний эсрэг юм хийгээд байл яах вэ? Тэр хүн чинь LGBT хүмүүсийн эрхийг хаагаад богдуулаад байл яах вэ? Ийм амар чухал асуудал. Тэгэхээр биднээс амар их зүйл шалтгаалах ба. Бид нар сонголтоо зөв хийх ёстой. Сонголтоо зөв хийхэд бол бид нар аюул харьцуулж унших хэрэгтэй. Нэр дэвшигчдийг. Тийм байгааз. Сайхан Twitter-ээр нухацгаад хомофоб юм битсэн байна уугүй юу? Үгүй нөө. Сайхан жалчдсан байлээ шүү дээ. Тийм, сайхан жалж шít. Тэгэл нэг би ч бас ойлголтгүй байсан. Тэгээ итгэдэггүйгээ сая хэлсэн шүү дээ. Итгэдэггүй байсан үнэн. Тэгээ яг энэ арчлал чинь би бол одоо арчлалаас хойш төрсөн хүн болохоор мэдэхгүй шүү дээ үнцнийг. Тэгээ сүүл бодоод хахад бол яг энэ арчлал гэд байгаа юм чинь биднэрт ингээд чөлөөтэй бас орилох тий цагдаа дээр очиод нэг юугээд байгаа юм бэ миний эрхштэй гэж хэлэх боломж олгоод байгаа юм лээ. Тэгэхээр одоо ялангуяа ингээд цөөнх бүлгийн бид нар энийг аягүй сайн хамгаалаад улс төрсөн хөөл залуучууд болохгүй бол бас хэцүү билээ. Бөөнөр гадаад руу дөрвөж чадахгүй шүү дээ. Чадахгүй одоо тэр чинь одоо худлаа ихэнх нь л тэгэл гадаад гарчвал сайхан амьдрна гэж боддгийм шүү. За хоёулаа аягүй удаан ярьчлаа. Тэгээд бас энэ хүртэл подкастыг маань сонссон сонсогчдоо баярлалаа. Айгүй бас чухал сэдвийн талаар ярьлаа л та. Яагаад вэ гэхээр LGBT хүний эрхийн хөдөлгөөнд айгүй удаан байсан хүмүүс, баяах шиг удаан байсан хүмүүс ховор нэмээд
яг нээлттэй амьдрдгаараа бас л ховор хүн шүү дээ. Ер нь бас Амьд түүх сууж байгаа болохоор ингээд янз бүрийн талаар нь шалгаагаад олцсон дээр нь ярил гэж бодоод байгаа. За хамгийн сүүлийн асуулт яг LGBTQ залуучуудаа бас хандаж юу захимаар байна? Гоё хэлмээр үг ч юм уу? Энийг л сонсоосоо гэсэн үг байна уу? боломж олдвол хариуцлагатай сор. Боловсруулаа хариуцлагатай эзэмшил гэж захимаар байна. Өөр юм би одоо захгүй. Тэгтээ түргөө энэ арчилсан нийгэм өөрөө ингээд тэ хүнийг арчилсан нийгэмд хүн ер нь хариуцлага алдах юм бол унах нь аягүй амархан байдаг гэж би хардаг байхгүй. Яагаад гэж бодсон мэй бол эн чинь цэвэр хувь хүн өөрийнхөө хариуцлагыг өөрийнхөө хардлагаар хариуцж явдаг нийгэм байхгүй. Хүмүүс энийг одоохондоо ойлгохгүй байгаа. Магадгүй ээж аав байгаа учраас хүмүүс ингээ ээж аавдад өлдөөдөд хариуцлага шилжүүлж яваад байж болно. Ерөөсөө ялангуяа LGBTQ залуучууд тэгж болохгүй. Хариуцлага хардлагаар өөрхийн тулд хардлагаараа хариуцж босрлоо аягүй сайн эзэмшээрэй. Энд дээр нөх хүмүүс хариуцлага гэхээр айгаад тийм шиг үндэ хариуцлага хард толгоогоор хариуццгаа. Тий хариуцна гэдэг чинь бас айгүй гоё зүйл шүү те. Чи өөрийнхөө хийж байгаа сайн үеийн төлөө үр шимийн чи авна. Жохон буруу юм хийвэл чи өөрөө л хүртэнэ. Хүртэнэ гэхдээ бас засах боломж байгаа. Хоёр дахь захим алдаанаас битээ. Алдаж хандлаггүй яа. Би одоо төмөнтэй бүтлгүүцсэн шүү дээ. Тэгтэл ингээл унаж осоод тэгтээ унаж осоод байсан юм шиг мөртлөө дараа нь ингээ харахаар өндөр түвшинд очсон байдаг байхгүй. Тийм учраас алдаанаас битээ гэдэг уршаа хайх хэрэгтэй байхгүй. Тийм. Одоо шил би ингээд өөрийнхөө түрүү нөгөө дурдсан шүү дээ. Би өөрийнхөө миний тойрог дотор намайг үзий яддаг хүмүүс байхгүй. Энэ ерөөсөө миний шийдвэр байсан байгаа байхгүй. Би хинтээ үер хинтээ найзлах юм, ямар хүмүүстэй харилцах юм. Би энэ тойрогоо би өөрөө бүтээсэн байгаа байхгүй. Түүнээс биш би хин надаас өөр хин бүтээх юм бэ ер нь. Хинч бүтээгүй л байгаа байхгүй. Тийм учраас нөгөө миний ерөн тойрон тийм homophobic хүмүүс байдгүй ч гэдэг юм уу. Одоо ингээл янз бүрийн хүмүүстэй уулзаал явж байна. Дандаа сайхан эрэг хүмүүстэй таарлаа. Ядчил нөгөө миний юу хэлгээд байгааг, ямар санааг хэлгээд байгааг хүмүүс ингээд сонсдог хүмүүст харалцдаг. Тийм болохоор нөгөө энэ дандаа ингээд цэвэр сонголтын юм байгаад байдаг байхгүй. Тийм шүү дээ. Одоо чамааг хүлээж авдаггүй, дэмждэггүй найзуудтай байж өөрийгөө зовоод яах юм. Тийм үстэй тэгсэн дөрөв зүгээр пад хаалгаа хагаад цаашаа дахиад шинэ хаалга нээсэн дээр байхгүй. Найзууд бол олддоо шүү. Найзууд олдно харин гэрүүл бол олдохгүй. Тийм тэгээд үерч байгаа хүн ч гэсэн яг цагт бол олдно шүү дээ. LGBT хүмүүс төөгөн ч гэсэн тэгээд болдсон шүү. Болно. Гэтэ нөгөө юу энэ дэр хайр сэтгэл дурлалын хувьд бол ерөнхийдөө өдөр болгон дурлах хэрэгтэй гэж нэг солиороод байдаг шүү. Ер нь бол дурлахгүй л хөвшөрнө шүү. За тэгээд өнөөдөр бас хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баяахыг бол 2 удаагаа дуудсан. Өмнөх удаа бол подкаст жоохон техникийн асуудал гараад гэхдээ бол 2 подкаст нь илүү гоё дэлгэрэнгүй боллоо шүү дээ тий. Харин тэглээ. Ам халаад илүү одоо сурцсан ч юм уу тийм байна. За тэгээд хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Хүрсэнд маш их баярлалаа. Тэгээд сонгуулийн ажиглалтанд нь бас амжилт хүсье. Энэ жилээс эхлээд бас сонгуул маань илүү залуучуудын оролцоотой болох байх гэж би найдаад байгаа. Би бас амар хийдэж байгаа. Ерөнхийдөө энэ тэнд ингээд залуучууд хөөрхөн аюун өрнөлдсөн билээ. Тэгээд тэрийг харчаад за. Одоо залуучууд яагаад улс төрийн оролцоонд ингээд залуучуудын оролцоо байх ёстойг ойлгож эхэлж байгаа юм болоо. Тэгээ энэ жилийн сонголт залуучуудын оролцоонд ингэж бүр ингээд сойл гарч ирээсэй гэж би бодоод байгаа. Янз бүрийн залуучууд бас гоё хүмүүс нэр дэвшиж байгаа юм лээ. Энд тэнд дэмжиж чинсэн гэж бодож байгаа хүмүүс ч бас зөндөө харагдан лээ. Тэгээд тэр залуучуудаа бас дэмжиж өгөөсэй гэж би бодож байна. За. Би болохоор өөрөө нөгөө хөндлөнгийн ажиглагч болохоор ч хамаагүй нам вебсайт дэмжиж болохгүй тэгээд ажиглаад гэж байна. За тэгээд улс төрсөн бас хөгжилтэй комаут түүх LGBT төвийн түүхийг хамт ингээд ярилцсанд маш их баярлалаа. Тэгээд подкаст сонсогчдоо бас маш их баярлалаа. Та нарын ачаар ингээд өдий 6 тулралтаа ингээд бид нэр подкаст хийгээд явж байгаа. Нэстэ гоё подкаст. Би бол бүр байнга сонсдог ш. За өнөөдөр энэ 7 хоногт хин орсон байна гэж. Тэгэхээр бас цаашдаа найзуудтай түгээгээрээ гэж хэлмээр байна. За дараагийн дугаар хүртэл баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.